Attilla брэнд төлөвлөж байна. Сүг зураг дөрвөлжин бичгийн сэлж тамгалсан Attilla. Дэлхийд данстай шилмэл тонгоор гайхуулж гангарсан Attilla. Намайг гүйцэх нь үгүй гэх шиг хөнгөрөн хурдлах Attilla. Дээдсийн үлмийг тэнгэрт тэтгэгч давхар хүчит Attilla. Нарсродын туяг шингийн гэрэлтэх Attilla. Японч нар Монгол ур ухаанаар бид бүтээл. Насан туршийн баталгааг олгов. Шинэ өглөөний мэндийг дахин хүргэн мэдчилээ үзэгчтэй кофе цайрлахын нэвтрүүлэг маань ээлжид нэгэн дугаараар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд өнөөдрийн хүндтэй зочдод танилцуулъя. За, Attilla брэнд дугуйн дэлгүүрийн ерөнхий инженер Жаргал сайхан, за менежер Хангард, за захирал Сод бэлэг нар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд хүргэе. Сайхан амарцсан мó? За, өглөөний мэнд. Сайхан амарсан уу? За, сууж байгаа. Нэмэх 15 градустай хаврын дутаахан өдрийн мэнд хүргэе. Нэр яалтчгүй гоё нартай өдөр байна. Кофе цайрлахын нэвтрүүлэгт маань хүрэлцэн ирсэн хүнтэй зочдоор шинэ өглөөний мэнд хүргэе. Үзэгч та бүхэндээ ч гэсэн дахин шинэ өглөөний мэнд хүргэе. Тэгэхээр өнөөдрөөс бидний урьсан зочид маань ямар сэдвийн хүрээнд үзэгч та бүхэнд мэдээлэл өгөхийг бас харж байгаа хаа. Миний урд кофе цайтай зэрэгцээд дугуй бас байрлсан байгаа. За, 9 цочтой бид бүхэн цай кофегоор дайлаад халуун сайхан яриа өрнүүлгээ. Та бүхэн цай авах уу, кофе авах уу? Мэдээж кофе. За, цай авах. За, би цай авчих. За, халуун цай кофе бэлтгээ та бүгдийн ярилцлага би өөрчлөлт олцгоолно. За, тэгэхээр дөрвөлэн яриагаа эхлүүлжийе. Одоо хаврын уйлрал, дулааны уйлрал эхэлж гин. Түрүүн бас ч юм маань хэлсэн нартаа сайхан 15 градустай одоо ийм өдөр ирсэн байна гэж юм. Тэгэхээр одоо дулааны уйлрал эхэлсэнтэй холбоотойгоор хүмүүс маань итгэвчдэг, спортоор илүү хичээлдэг болдог. Тэгэхээр дугуй спортоор хичээллэх одоо хүмүүс маань илүү нэмэгдэж байгаа болов уу гэж бодож байна. Тэгэхээр яг дугуй спортоор хичээлснээр ямар ач холбогдолтой юм бас энэ уйлралтай холбоод одоо дугуй спорт яаж итгэвчдэг юм болоо. За, тэгэлгүй яах вэ? Ер нь Монголд хэдхэн жилийн өмнөөс хайхан ундаг дугуй гэдэг зүйл өөрөө нэг юм хүүхдийн тоглоом мэт ойлголттой байсан. Аав ээж нь яг хүүхдээ эрхлүүлэхийн тулд за 100 хүүхд нэг найзуудтайгаа барьцаад аав ээжээс дугуй авъя гэж нөхөд авч өгдөг те. Хэдхэн жилийн өмнө тийм байсан бол өнөөдөр 2019 онд ундаг дугуй гэдэг зүйл их хотын соёлын нэгэн том хэсэг болжээ. Хүний амьдралын Улаанбаатарчуудын ялангуяа амьдралын салшгүй нэг хэсэг болсон байна. Бид өхөн маш их түвжрэлтэй, стресстэй энэ нийгэмд өөртөө анхаарах цаг зав баг энэ нийгэмд амьдарч байгаа. Харин энэ сүүлийн жилийн хугацаанд манай Улаанбаатарчууд, ер нь монголчууд маань өөрсдийнхөө эрүүл мэндэд маш их анхаардаг болсон байна. Маш их дугуй ундаг болсон байна. Зүгээр л амралтын өдөр дээр богдхан ууланд авирч байгаа энэ хүмүүс гарч байгаа хүмүүсийн тоог ч гэсэн харахад сүүлийн 5 жилийн хугацаанд ямар ч байсан баярлаа 3 дахин нэмэгдсэн гэсэн нэг юм тоо баримт байна шүү. За одоо л яг тэгэл бидний уйлрал эхэллээ шүү дээ. Яг аль биесээр эхэллээ шүү. Тэр чинь нэг 2 цагаан сар өнгөрөөс 3 сар дөхөөд ирэхээр манай догооч чинь догтлоо автогоо балконд байгаа шүү нэг шагаа чараа л дээ. Ингээл ажилладаг. Одоо ерөнхийдөө дугуйн дэлгүүрүүдийн маань үйл ажиллагаа ерөнхийдөө эхэлсэн хүмүүс байна идэвчээд эхэлсэн. Засвар үйлчлэгээ авдаг. Хизээ хаанаас ямар дугуй яаж худалдаж авах уу гэдгээ ярилцаж асуудаг. Энэ зун ямар аялал хийх үү гэдгээ ярьдаг. Ингээд ерөнхийдөө нэлээ идэвхжүүлэлтийн байдалтай орсон байх шүү. Тийм ч учраас бас яг энэ цаг үед тохиолдуулаад бас энэ ундаг дугуй сонирхогч хүмүүстэй дугуйчтай зориулаад танаа нэвтрүүлгээр бас энэ боломжийг ашиглаад хүмүүстэй мэдээлэл өгье. Ямар дугуй авах ёстой юм те аюулгүй байдлын зүйлийг яаж хангах ёстой юм хүнд ямар ашиг тустай гэдэг талаар ярилцахаар өнөөдөр хамт олонтойгоо хамт хүрэлцэн ирсэн байна. Бас нэвтрүүлэгтээ хүрэлцэн. Танаа хамт олоноос баярлалаа. Тэгэхээр ялцчгүй бас ингээд улирлаасаа шалтгаалаад тийм ээ итгэвчл нэмэгдэж байна л да. Энэ одоо улирлын нээлтийг бас яаж хийхээр төлөвлөж байгаа вэ? За нэгцэн арга хэмжээ зохион байгуулдаг уу? За, Attilla брэнд дугуйн дэлгүүрийн хувьд Монголын хамгийн анхны дугуйн дэлгүүр 2011 онд үүсгэн байгуулагдаад 8 дахь жилдээ тасралтгүй ажиллагаа болж байна. Энэ жилийн хувьд одоо улирлын нээлт гэдэг шиг нээлттэй 4 сарын 1-20 гэхэд нэхэд төлөвлөж байна. За бүх дугуйнуудаа бэлдээд манай инженерүүд, дугуйчид, засварчид байна маш завгүй ажиллаж байгаа. Бид нээлтэндээ зориулаад ямар ч байсан хамгийн ихний
гинтийн бэлгээ яг одоо зарлахад бүх дугуундаа 30% хямдрал зарласан байгаа. Ерөөсөө нээлттэндээ зориулаад ерөөсөө бүгдээрээ дугуй унцгаая гэдэг. Зөвхөн дугуй унахаар хэм байна. Хүрээ төр зүгээр л хүрээ төр дугуй бүх засвар үйлчлэгийг нь хийгээд өгье. Эхний ээж бүгд өнгөө засвар үйлчлэгийг нь хийгээд өгье. Дээрээс нь 30% хямдралтай байгаа бүх зөвлөгөөг нь өгье. Баталгааг нь өгье, бүх зүйлийг нь өгье. Одоо ингээд ерөөхдөө 20 гээд ерөөхдөө албаасаар нээлттэй хийхээр манай хамт бол ажиллаж байна. За дугуй спортоор хичээлэх одоо маш олон давуу тал байгаа л да. Тэгээ энэ их түвжрийн дунд цаг хугацаагаар хэмнэж болж юм. За эрүүл мэндийн талаасаа бас их тустай хөдөлгөөн хийгээд явж болж юм. Жаргал сайхан ахын хувьд одоо энэ дугуй спортоор хэдэн жил хичээлж байгаа вэ? Бас олон улсын хэмжээний мастер хүн байгаа шүү дээ, тий. Тэгээ одоо энэ жил 40 жилдээ энэ спортоор явж байгаа. Одоо миний нас 55. Тэгээ одоо 15 наснаас дугуйгаар л ихээс одоо ингээд дуудагаа л явж байгаа. Дугуйнаас өөр нь баг мэддэггүй зүйл баг болохоор болсон. Дугуй спортын хөгжил ер нь яаж хөгжиж ийн гэж танд харагддаг вэ? Одоо таны анхны дугуй унж авах үед бас дугуй сонирхогчд хэрвээс яг спортын төвшөнд одоо ямар байна? Яг тамирчдын мэрэгжлийн төвшөнд бол манай спорт бол жилээс жил амжилттай агч байгаа. Одоо сүүлийн жилүүд манайхаас залуучуудаас дэлхийн аваргууд төрсэн байгаа. Азийн аваргууд төрсэн олон улсын тэмцээнүүд бол том амжилттай гарч байна л да. Тэгээ миний хувьд бол 1990 оны Азийн тоглолтоос мөнгөн медаль авч ирсэн. Дараа нь Хатварын аваргаас бас 2 дугаарт орж ирлээ. Ер нь олон тэмцээнд орсон л та. Тэгээд сүүлийн залуучууд маань өшөө сайхан амжилттай гаргаж байгаа. Би жилээс жилд бидний шинэ амжилтыг хүлээж идэг юм болсон байгаа. За 40 жилийн одоо дугуй спортоор хичээлсэн хүнээс дугуй спортоор хичээлхийн одоо давуу тал ач холбогдлыг асуухгүй бид нэр өнгөрч болохгүй байх гэж бодож байна. За энэ нь бол дугуй бол одоо ямар ч насны хүмүүс дугуй ундаг шүү дээ. Бидний чинь дөнгө төрөөл хөлд орохтол хүүхдчин дугуй унаад эхэлдэг шүү дээ. Одоо бүх насны хүмүүсийг дугуй унж унахад бол ерөөсөө ямар ч асуудал байхгүй тийм ээ. Дугуйтай л одоо ингээл ерөөсөө эрүүл мэнд одоо ахуй амьд бүх юмд дугуй маань хэрэг болдог шүү дээ. Эрүүл мэнд талаас одоо ямар ч насны хүн бол дугуй унахад бол одоо эрүүл мэнд ямар ч юм хэрэг байхгүй одоо дугуйгаар дэмжиж байгаа. Өвчнээ ч юм уу зүрх хөдлөлтний ч ямар насны хүмүүс бол дугуйтай авахд бол энэ өвчин тусахгүй гэж байдаг. Ер нь ямар булчингууд илүү хөгждөг вэ дугуй спорт? За булчингийн хувьд бол хөлний булчингон харахад гэж үзэж байгаа боловч зүрх судасны үйл ажиллагаа хамгийн гол байдаг байхгүй юу? Дотоод эрхтний үйл ажиллагаа, зүрх судасны үйл ажиллагаа чинь хамгийн гол юм байгаа. Тэгээд дараагийн ээлжинд бол булчин маань хөгжиж байгаа. Анж агаарч биднээс хөнгөн шиг. Залуучуудыг бол энэ урдан гарнууд жинүүлэхээс шат. Мэдээж шатахгүй. Саяхан бас нэг 70 настай өвөө би бол байнга дугуй ундгаа за өстө хаврын өрөн дулаан улирлыг их угтж байгаа л хэвээр одоо яг дугуйгаа гаргаа юм чи би бол ямар ч хууч өвчнгүй гэд бас сошиалаар нэлээд мэтгэжүүлэлт явж байсан. Тэгэхээр Attilla одоо дугуйн брэнд бол Монголд анхны дугуй яг төрөлцсөн дэлгүүр байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дугуй үйлдвэрлэлийг хаана явуулж ийн Монголдоо хийж гин үү? За мөн загварын хувьд, гоёлын хувьд одоо Монгол үндэсний одоо сүг зураг тий. Тэгээ бас хааныхаа нэрээр нэрсэн юм онцлогуудад харагдаж байна л да. Тийм тэгэлгүй ах. За Attilla брэнд дугуйн дэлгүүр нь болохоор 2011 онд байгуулагдсан. Одоо бол аль хэдийн 8 дахь жилээ өнгөрсөн байна. Тэгээ анхны дугуйн дэлгүүрүүдийн нэг. Одоо тухайн үед бол дугуйн дэлгүүр гэж байдаггүй байсан. Одоо би ч өөрөө тамирчин байсан. Манай жагаахч бас тамирчин одоо ч гэсэн дугуйн унж байгаа. Тэгээ тухайн үед бол одоо тамирчдад одоо Улаанбаатар хотод бол хэн дугуйн унж ийн гэхээр одоо хүүхдүүд дугуйн нь тэгээ тамирчид дугуйн. Тэгвэл хүүхдүүд дугуйн унж байгаа одоо юу гэдэг гараад бид нар одоо тамирчин хүмүүс одоо дугуй унахад одоо нэг хүлээж авдаггүй байсан л да. Одоо цаг үе сайхан болсон байна. Тэгээд одоо тухайн үед бол ерөнхийдөө 11 онд байгуулагдаж байхдаа тамирчид л ерөнхийдөө одоо дугуйн дэлгүүрийг нээж байсан. Тэгээд одоо бол 8 дахь жилдээ өнгөрсөн байна. Тэгээд яг манай дугуйны хувьд болохоор Attilla гэдэг одоо Монгол хааны нэрээр нэрлсэн. Одоо хадны сүг зургаар гойсон Монгол дүрлжин бичгээс хийсэн. Тэгээд Арамын бол ерөнхийдөө 50 улсад үйлдвэрлэж байгаа. Тэгээд Shimano тоног буюу Японы одоо яг стандартын дэлхийд одоо танигдсан тоногоор тоноглоод тэгээд одоо Монгол эцсийн бүтээгдэхүүн болоод одоо манай хамт олон тамирчид маань угсраад босгоод тийм тэгээд одоо бүтээж байгаа одоо Монгол брендийн дугуй байна. Та бол одоо инженерээ хийж байгаа тийм ээ. Яг энэ дэлгүүртээ болоод тэгэхээр ер нь одоо дугуй бол маш олон л байна л да. Одоо урдаас ороод ирээд захуудаар зарагдж байгаа байна. За ингээд танах шиг ингээд бүр яг ингээд брэнд дэлгүүр байгаа. Тэгэхээр сайн дугуйг
ялгаж авахын тулд юу нээр анхаарах хэрэгтэй байт юм бэ? Мэдээд одоо спортын хувьд одоо чанартай дуугыг хэрэгжилж иж аливаа эрсдлээс бас хамгаалах байх л та. Тийм яг хөө. Манай дугуй бол яг бус туунаас л одоо ялгарх нь бол бид өөрсдөө нөө тамирчин байсан гэдэг утгаараа энэ дугуун дээр ч айгүй өндөр тийм шалгуур тавьдаг байхгүй юу. Тэгээд чи өөрөө нөгөө замын өдөөнд орж байгаа учраас дугуй маань одоо хамгийн наацх нь зогсъё гэсэн газараас зогсдог тийм ээ. Тэгээд юу гэсэн газар явдаг юм байх хэрэгтэй шүү дээ. Тийм учраас бид нэрийг техник тал дээр бол маш их анхаардаг байна. Засвар үйлдвэрийн тал дээр тэгээд аюулгүй тал дээр энэ бол хамгийн одоо шийдэгдмэл байхгүй бол энэ чинь бид нэр өөрсдөө хөдөлгөөнд оролцож байгаа шүү дээ дугуйгаараа. За студид маань бас өнөөдөр зочид маань 2 дугуй авчирсан байгаа. Тэгэхээр энэ дугуйнуудыг харахад одоо жишээлбэл би бага насандаа унжсэн дугуйнуудаас арай өөр одоо дугуйн бүдүүн ч гэдэм үү, зузаан ч гэдэм үү юм байна л та. Тэгэхээр энэ дугуйнуудыг танилцуулаад яриул ямар тийм дугуй онцлогтой дугуйнууд байгаа вэ? Анхлан одоо дугуйнд сурж байгаа хүмүүс ер нь юуг анхаарч дугуйгаа авах хэрэгтэй юм бэ? За яг хоо сая хөтлөгчмөр бас хэлсэн шүү дээ. Гадуур янз бүрийн дугуйгаа хямд дугуйнууд зөндөө байгаа ингэж явж байгаа. Гол нь бид нэр брэнд дугуй гэдгээр илүү явж байгаа. Тэгээд бүх тоногууд нь дэлхийд нэг жагсдаг Shimano брендийн тоногууд нь ирж байгаа. Дугуйны рамны хувьд гэх юм бол бид нэр өөрсдийнхөө патентаараа Тайван улсад үйлдвэрлээд Монголд манай 20 жил 30 40 жил дугуй унсан мэрэгжлийн тамирчид маань өөрсдөө Монгол хүний биеийн онцлог Монголын орчин нөхцөл зориулан дахин инженерчилж байгаа инженерийг гэж үсэрч байгаа гэсэн үг. За дугуй гэх юм бол зүгээр өөр айгүй онцлог бүтээгдэхүүн дэлгүүрт зарагддаг талхтай адилгүй. Талхыг бол бид нэр сайхан инээмсэглэдэг худалдагчаас худалдаж авахд гоё гэж бодно шүү дээ. Ундаг дугуй гэдэг бол мэрэгжлийн тамирчингаас нь худалдаж авах гэдэг бол шал өөр. 40 жил ундаг дугуй унж байгаа мэрэгжлийн тамирчин хүн энэ дугуйг 40 жилийнхаа туршлагаараа угсрах байхгүй юу? Дахин инженерчлэх гэсэн үг. Тамирчид жишээлбэл олон улсад оролцож байгаа тэмцээн уралдаанд оролцож байгаа хүмүүс хэзээ ч дэлгүүрээс дугуй аваад уралддаггүй. Зөвхөн өөртөө зориулсан өөрсдөө дахин угсардаг шүү дээ. Манайх тэрүүгээрээ л онцлогтой. Дугуйгаа Монгол бас хүснээр нь бас тий, ерөөсөө хүснээр нь хүн өөрөө юу хүсэж чинь зөвхөн ажил гэр хоёрын хооронд унах уу, эсвэл ойр зурхын найзуудтай аялал хийх үү, эсвэл экстрем явах үдээс хамаарад зөвхөн тэр хүн зориулсан VIP үйлчлэгийг манай мэрэгжлийн тамирчид угсардаг юм аа. Ер нь 30 40 жил дугуйсан гэж ярихаар энийг айгүй ярих тавтай байнга яриад санагддаг. Гэрийнхээ хамарт одоо бид нарийн болгоод ярьдгийг. Гэрийнхээ хамарт морин ураа биш ундаг дугуйгаа гэдэгцээ. Тий, ундаг дугуй гэдэг зүйлтэй бүх амьдралаа хавцсан энэ хүмүүстэй хамт амьдарчтайгаа бид нар хамт ажиллаж байгаагаараа өргөж бахархдаг. За тэгээд эртээд за гадуур байгаа хямд дугуйнууд жишээлбэл 100 сая төгрөгнүүдтэй 150 сая төгрөгнүүдтэй дугуйнууд маш их байгаа. За Attilla брендийн дугуйны хувьд гэх юм бол жишээ болгоод харьцуулж явах юм бол зөвхөн суудлал нь хэд 150 сая төгрөгнтэй судал. Одоо эндээс хүн харьцуулж бас дүгнэлт хийх хэрэгтэй. Яг үгүй зөв манай дугуйнд хүмүүс бас санал нийлж хүлэн зөвшөөрөх байхаа. Тэр дугуйнууд бол 1 жилийн насгүй. Яг аюулгүй байдалтай л да. Дугуй өөрөө аюулгүй байдлыг нэгдүгээр зэрэгт байх хэрэгтэй байхгүй юу? Тээврийн нэг хэрэгсэн шүү дээ. Тийм. Яг тоормос атгахад яг л тэр газар зогсчих байх хэрэгтэй. Тэгэхгүй бол өөр юм чинь аюултай. Тэгэхээр энэ аюулгүй байдал гэдэг талаас бүх зүйлийг хамгийн дээд зүйл дээр хийж байх хэрэгтэй. За харин одоо энэ байгаа дугуй миний хард байгаа энэ дугуй гэхэд зөвхөн рам биш үү? Энэ рамн дээрээ насан туршийн баталгаа болгож байгаа. 5 явж байгаад 20 жилийн дараа тий 20 жилийн дараа манай рам маань эксплешн хүрээд ирэхэд чинь бид нар тэр үед өөрсдөө байж байгаа бол байж байна. Засвар үйлчлэгийг хийж өөрсдөө хийгээ байсаад гадна гэх мэтлэн энэ зүгээр чанар гэдэг зүйлийг бид нар хамгийн нэгдүгээр зэрэгт барьж энэ зарчмаа болгож ирэхэд ажиллаж байгаа. Тэгээ дээрэс нь яг үндэснийхээ өв соёлыг бас шингээсэн эртний дээрийн хүннийгүй хадны сүг зураг дөрвөлжин Монгол бичгээ бид нар энэ дээр оруулж өгсөн. Тэгээд Монгол брэнд гэдэг утгаараа ингэж явж байгаа. Тэгээ одоо энэ цагаан рамны хувьд гэх юм бол бас онцлогтой. Одоо энэ байгалийн гэрэл, нарны гэрэл, сар сарны гэрэл одоо машин, замын гэрэл шүү дээ. Энэ гэрлүүдийг өөр дээр хүлээж аваад харанхуй орчинд буцааж өөрөөсөө гэрэл ялгаруулж гэрэлтдэг. Ийм загварыг бид нэр шийдэж өгсөн байна. Тэгээ энэ бол яг өнгөрсөн жил бид нэр гаргасан шинэ патент, шинэ загвар. Артлын бас Attilla дугуйны хувьд бас их онцлогтой, бэлэгдэлтэй гэж ярьж байсан. Attilla хааны
хилэнд хар азаргыг бэлэгдэж гаргасан загвар. Бас бид нөр өөрсдийнхөө юугаараа Мэт хэлбэрийн мэт хэлбэрийн манай ирчүүдэд ерөөхдөө бараг зориулсан загвар гэсэн үг. Энэ ногоон шар бичиг нь фосфортох бах тий. Ер нь бол нян гэж ерөөхдөө явж байгаа. За одоо энэ дугуйнууд чанартай гэж дээрээс нь бас аюулгүй байдлыг хангах нөгөө дагалдах хэрэгслүүд байдаг шүү дээ. Одоо малгай хөдөлгөч гэдэг юм уу, өвдгөвч гэдэг юм уу. Одоо энэ жижиг хэрэглүүд нь бас дагалдаж худалдаалагдаж байгаа юм. Илүү яг бүгд байгаа ер нь юу яж байгаа? Бас эртнээд би нэг юм хотын соёл гэж нэг хэсэг ярьсан шүү дээ. Тийм тэгэхэд замын хэсгээр зочиж байхад одоо хамгийн их контактлдаг нь одоо жишээлбэл тээврийн машинууд байгаа шүү дээ. Саяхан бас хэдхэн жилийн өмнө ялгаа байхгүй манай машинууд мэн ингээл цочтой сигналддаг тий. Замаас гараач нэ тэрэ гэж орилдог. Тийм байсан бол одоо бушаад өөр төвшөнд хүрсэн. Жолооч нар дугуйч нар маш сайн ойлгоцдог болсон. Жолооч нар ч гэсэн хүндэлдэг болсон дугуйчдыг. Тэрнээс гадна манай дугуйчид бас өөрсдөө бас энэ соёлын хэмжээнд бас дагаж явах хэрэгтэй. Хамгаалтын энэ дуулах хэрэгсэл гэрэлтүүлэх бэйлийн энэ зүйлүүдийг бид нар бас байнга зүүж хэвшиж байгаа шүү дээ. Энэ өөрөө аюулгүй байдлын хамгийн гол зүйл байгаа юм. Каск бол бид нар заавал зүүх хэрэгтэй. Бэйли тэгээд дээрэс нь одоо энэ дагалдах хэрэгслүүд гэх юм бол бүгд байгаа. Жишээлбэл Монголд бас энэ сайнны хажуугаар сар гихчээр бас дагаж явж байгаа зүйл нь бол мэдээж дугуй хулгай. Дугуй хулгай гэдэг зүйл маш их байгаа. Бид нар ч гэсэн өөрсдийнхөө төвшөнд энэ дугуй хулгайтай ер нь тэмцэхээр бас ажиллаж байгаа. За одоо ингэж ярих юм бол сая би 7 хоног 6 хоног тийм 7 хоногийн өмнө дугуйгаа алдсан. Яг энэ цагаан дугуйнд гэж байгаа. Дэлгүүр ороод ундаа аваад гараад их хооронд л байхгүй ч тийм. Та бэхэлгээ хийсэн байсан үгүй юу? Яг тэр үед яг бэхэлгээг байсан байхгүй. Дугуйны цоочг байсан. Ундаа аваад гараад их хооронд ялгаа хотын төв далга болт гэж яаж төсөөлөх вэ? Тийм тэгээд олсон. Нэг удаагүй яг хөө Facebook дээр постчихэд манай дугуйчт маань давхар хайгаад. Тийм тэгээд бид нар энэ жилээс нэг туршилт хийж үзсэн юм аа. Ундаг дугуйн дээр GPS суулгах. Энэ туршилтыг хийж үзсэн. Тэгээд өөрийнхөө дугуйн дээр ямар ч байсан хамгийн их GPS-ээ суулгахад ингэ явцсан байсан. Яг алга болох моментод яг хөө аппликейшн төр устгацсан байж таас нэг азгүй таарсан. Тэгвэл алгасныхын дараа ямар ч байсан юугаад аппликейшн татчих аваад GPS-ээр хайгаад тэгээд нэг 4 хоногийн 5 хоногийн дараа ямар ч байсан дугуй олж авсан. Ер нь цаашид бид нэр сая төгрөгөөр ч юм уу ундаг дугуй авчаад те зүгээр л нэг дугуйны хулгайч дөгөө явуулчих харамсалтай шүү дээ энэ чинь бас. Тэгэхээр цаашид энэ аюулгүй байдал тал дээр бас GPS суулгаж өгөх нь арай дугуйны хөгжлийг бас нэг дараагийн түвшинд нь аваачаар бас зорж ажиллаж байгаа ерөнхийдөө. Ер нь ингээд дугуйтай замын хөдөлгөөнд оролцъё тийм ээ. Заавал машинтай төгжрэл 2-3 цаг төгжирч ажил дээр очиж явахаар дугуйтаагаас ханжигийн явчих гэл хүмүүс бас бодож л байгаа хэрэг. Гэтэ арай эхлэегүй байгаа. Тэгэхээр ер нь тэгэж шинжилэл хийж эхлэхээр зорж байгаа хүмүүст маань боломж өрнө хэрэг юм бэ? Эсвэл тэр замын хөдөлгөөнд оролцоход хүндрэлтэй зүйлүүд бол байдаг шүү дээ. Явган хүн явхад хүртэл асуудалтай юм байхад дугуйчид маань тийм байхгүй шүү дээ тийм манай Монгол. Тэгэхээр та бүгдийн хувьд ямар байдаг вэ? Солонгосдаг зүйлүүдээс нь одоо яри те дугуйчдын. Яг манайхны хамгийн ихэндээ болохоор каска ер нь бол буюу нэг дуулга шүү дээ. Толгойн хамгаалт тэрийг ер нь зүүж бол хэвшгүй байна. Тэрэн дээр бол хамгийн нэг дүрэнт бол зүүж хэвших хэрэгтэй. Тэрийг бол дугуйчд болгоо яалч зүүх хэрэгтэй. Тэгээд мэрэгжлийн тамирчид хүртэл өнөөдөр одоо каск бол тэмцээнд ордог. Тэгэхээр бол дөнгөж анхлан дугуй унж байгаа хүмүүс бол яалчгүй каскыг бол номер 1 давах хэрэгтэй. Тэрийг бол дугуй гэдэг машинаар ингээд төсөөлөхөр хүмүүс их ойлгодог. Одоо жишээ машин бол бүсээ бүсэлтэй шүү дээ. Яг л адилхан касктай одоо машинаар бүсээ бүсэлтэй л гэсэн үг. Тэгэхээр бол тэрэн дээр нэгт анхаарах хэрэгтэй. Хоёрт бол мэдээж дугуй улгаа гэж ярьж байна. Тэгэхээр яалчгүй цоочтой явах хэрэгтэй. Гуравт бол бэлээ байх хэрэгтэй. Ерөнхийдөө энэ гурыг яг хангасан байхад бол аюулгүй үднээсээ бол дугуйг бол бүрэн хамгаалцсан. Яг нэмэлтээр бол одоо гэрэл те шаврын хаалт ч юм уу тэр юмнууд бол нэмэлтээр ачаа мачаа тэр юм бол суулгаж болно. Гэхдээ аюул эхний ээлжинд аюулгүй байдлаа хангаад дараа нь одоо нэмэлт юмнууд бол хэрэглээд заашчих хэрэгтэй. Тэрийг л ерөөхдөө анхаарах хэрэгтэй. Тулгамж байгаа асуудал. Замын хувьд ямар вэ? За яг Монгол улсад болохоор дугуйн зам бол мэдээж нэг төрөнд тулгамж байгаа асуудлуудын нэг. Тэгээд яг эхлэн одоо дугуйн байгаа хүмүүс мэдээж одоо замын хажуугаар явна тэгэхээр боржуур гих мэтчлэн манай нөхцөл болохоор ингэж байгаа юм. Ямар дугуй унах вэ гэж зөвлөх юм бол ерөөхдөө уулын дугуй унах хэрэгтэй, сонгох хэрэгтэй. Одоо төрлийн уралдааны дугуй гэж байна, уулын дугуй байна тий. Одоо BMX, downhill
all mountain ингээд олон төрлийн дуу байна. Яг манад нөхцөл тохироод байгаа нь болохоор уулын дуу байна. Тэрний яг гэж юм гэхээр лагер дээр унцж байгаа. Тэгээ одоо уул хадандаа унцж байгаа, засмал зам дээр унцж байгаа одоо зам голохгүй гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө бол эхний ээлжийн дугуй унд сурж байгаа хүмүүс бол ерөнхийдөө уулын дугуй авах хэрэгтэй. Тэр нь урдтай амортизатортай. Тэгээд одоо урд гарсан саад чи одоо зөөллөд өгчин. Тэгэхээр тэрэн дээр бол уулын дугуй сонгоод тэгээд яг ажиглаад байхад бол 4-5 жил дугуй унж агаад тэгээд ерөнхийдөө дугуйгаа солиод уралдааны дугуй болвол өөрчийн ихлээр хэвтэйхэн. Тийм тэрэн дээр бол тэгж зөвлөх байна юм. За дугуйчд маань нэгдсэн бас Монголын дугуй холбоо ажиллаж байгаа. Тэгэхээр дугуй холбооны бас үйл ажиллагаатай танилцсан. Attilla дэлгүүртээ бас ямар одоо уялдаа холбоотой ажилладаг бол дугуй холбоо ер нь ямар одоо үйл ажиллагаа явуулдаг юм холбоо гэдэг юм бэ? За одоогор эхний тэмцээн нээлтийн тэмцээн бол хараахан болоог байгаа. Одоо өнөөдөр их сайхан өдөр байна. Одоо дугуй унж байгаа хүн болгоны одоо яг толомж байгаа асуудал гэвэл Монголын нөхцөлтэй цаг агаар хүүхдүүд яаж тэмцээн зохион байгуулах. Тэгээ манайхаа дугуй холбоотой хамтарч ажилладаг. Тэгээд жил болгоно өөрсдийнх нь нэрмж тэмцээн, тэгээд байгууллагуудын нэрмж тэмцээн. Тэгээд тэр дугуй холбоотой хамтарч одоо аюулгүй байд бүхэн дээр хамтарч ажилладаг. Яг дугуй холбооны хувьд яг энэ жилийн нээлтийн тэмцээн бол хараахан болоогүй байгаа. Тэгээд удахгүй болох байх. Тэгээд одоо манай дугуй холбооны мэдээлэлээр бол ерөнхийдөө энэ жил Азийн аврагт бол бэлдэж байгаа юм байлээ. Тэгээд тамирчид маань их хвчлэн тийшээ бүх бэлтгэл сургуультай хангацсан. Тэгээд дотоод төр хайцсан. Одоо Азийн аврагтаа бэлдээд ер нь амжилт гарах байх гэж бодож байгаа. Тэгэхээр тэмцээн уралдаанаас гадна сүүлийн үед бас дугуйтай аяллууд их зохион байгуулагдаж байна тий. Тэр аяллууд бас их сонирхолтой санагддаг. Ер нь энэ аяллыг хөгжүүлэх тал дээр энэ зам ямар төлөвлөгөөтэй байна? Ер нь дугуй аяллаар явхад юу сайхан байд юм бэ? За одоо аялал дээр их одоо би хамгийн дуртай зүйл болж ирэх гэж байна. Би яг өнгөрсөн жилийн 6 сараас хойшоогоо яг одоо явсан километр дугуйч нь милтэй шүү дээ. Машин шиг бүгд милтэй болцсон. Яг 10,000 км явсан байна, жийсэн байна. Өнгөрсөн үйлчингөөч ийсэн. За яг өнгөрсөн 100 дугуйгаа унж гараад зүгээр шууд ойрхон аяллаа гэж бодож байсан. Тэгээ шууд дугуйгаа унж гараад Хинтэй аймгийн хар зүрхний хөхнөр л дугуйтайгаа жижээд ирсэн. Тэгээс хаяа өвөл 1 сард хөвсгөл датаатыг үрж ийсэн. Одоо 5 сарын сүүлээс 6 сарын эхний хооронд Улаанбаатараас дугуйгаа жээж гараад Баянзүрд очигаар гараад дугуйгаа унж гараад тийшээ зүгэлтэй. Биш гарах зүгээр ураа хийсэн биш. Тэгээ дугуйгаа унж гараад хойшоо Орос руу жигч чинь. Тэгээ олоод ирэхөө ороод явуулчихсан дугуй. Хацаараа жийдгүү үстэй. Одоо баг үрдэд гэж байгаа. За яг зүгээр энэ дугуйтай аял гэдэг бол бас экстрем аял. Дугуй ч машин биш шүү дээ. Кабин байхгүй. Нар гаруул халууцсан, бороо орвол даарна тий. Ачаа бараа хөлс гочно ам цанган тий. Гэхдээ энэ болгон бас хүн өөрийгөө челленжэд дууцсан, өөрийгөө сорьсон ийм гоё аяллуудын нэг байдаг дугуйтай аял бол. За энэ жилийн хувьд бид нэр байгууллагуудтай ялангуяа маш их хамтарч ажиллаж байгаа. Байгууллагын одоо жишээлбэл хамт олон ажлын компаниараа ч юм уу те ихэд дугуй ундаг болёо гэсэн юм хүсэлтийг маш их тавьж байгаа. За тэр хүмүүс зориулаад ялангуяа яг энэ жилийн хувьд яг өнгөрсөн жил гаргасан шинэ загварынхаа дугуйн дээр бид нар хамтын ажиллагаа эхлүүлж байгаа. Яг энэ боломжтой ажлаад хэлэхэд яг юу яагаад жишээлбэл 600,000 төгрөг 800,000 төгрөгийн цалинтай энэ залуу. Магадгүй их нэртэй 2 хүүхэдтэй ч юм уу те ипотекийн зээл гэдэг цалингийн зээлтэй ийм хүн хичнээн дугуй унах хүсэл байгаад сая төгрөгийн дугуй авч чадахгүй байгаа. Яг бодтой нөхцөл байдал бол тэгэхээр энэ хүмүүстэй зориулсан бид нэр шинэ үйлчлэг гаргаж байгаа маа. Ямар ч урьдчилгаа төлөхгүй юу хүүгүүгээр ингээд 6 сарын хугацаанд юм уу те шууд лизинг гэдэж авах. Тэгээд дээрэс нь байгууллага хамт олноороо ингээд авах юм бол бид нэр хамгийн багадаа ямар ч байсан зөвхөн тэр байгууллагад зориулж 20-30% хөнгөлөлт хямдруул өгж ингэж. Тэгээ энэ дээр яг цаана нэг ясандаа баг нийгмийн хариуцлагын хүрээнд гэсэн өөрсдөө нэг тийм ашиг олох гэхээс илүүтэйгээр энэ Улаанбаатар хотын төвжирэл жоохон ч гэсэн багасхсан ус эрүүл мэндэд жоохон анхаарал амьдралын хэмжээнд өөрчлөлт оруулаад ингэж явсан гэдгийг нүднээсээ ийм боломжийг ашиглах боломжийг бас олгож байгаа. Тэгээд дээрэс нь ингэж ирэх юм бол тухайн байгууллагуудад зориулсан дугуйтай аяллуудыг бас энэ зунчин бас хүн байгууллага хамт олноороо явдаг штэ. Тэгэхээр тэр хүмүүс зориулсан энэ дугуйтай аяллуудыг бас манайх дугуй холбоотойгоо хамтран зохион байгуулад тухайн байгууллагын дотор тэмцээн уралдаан байдаг ч юм уу те. Тэгээд дээрэс нь дугуйн готлол нь тухайн байгууллага дээр нь очиж бас нэг тусгай үйлчлэгээ засвар үйлчлэгийг хийж өгдөг. Энэ бүх зүйлийг бид нар энэ 100-ны хугацаанд шийдэхээр ажиллаж байна.
Тэгээд ялангуяа энэ компани үйл ажиллагаа бизнесийн байгууллагууд маш их ерөөдөө санал хүсэл ирүүлж байгаа. Тэгээд энэ дээр зүгээр жишээ ярихад бид нар саяхан нэг туршилт хийж үзсэн юм аа. Баруун дөрвөн замаас зүүн дөрвөн зам хүртэл, зүүн дөрвөн замаас баруун дөрвөн зам хүртэл аль аль тал руу чиглэл рүүгээ өглөөний 8-аас 10 цагийн хооронд, орой 17 цагаас 19 цагийн хооронд буюу хүмүүс ажилдаа явдаг, ажилдаа тардаг цагийн хооронд бид нар машинтаа болон дугуйтай явах туршилтыг хийж үзсэн. 2 цаг. 2 цаг нэг талдаа. Энэ бидний хүний амьдрал чинь бас цаг хугацаад үн цэнтэй шүү дээ бид нар чинь. Ундаг дугуйтаа яг 15 минут. Ерөөсөө энэ хоёрын дөрөв зам хүрлэл тий. Тэгэхээр бид нар өглөө төвчл эхлэхээс өмнө ингээд гараад ажилдаа яваад орой төвчл босны дараа явъя гэд бид нар чинь бас хичнээн завгүй амьдралын дунд ингэж явж байгаа ч гэсэн бид нар гэр бүлдээ цаг гаргах хэрэгтэй, өөрийнхөө амьдралдаа цаг гаргах хэрэгтэй, хайртайдны хүмүүстэй цаг гаргах хэрэгтэй, эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй. Ер нь хамгийн тэгээд дээрээс нь төгжрөхгүй байна гэдэг чинь хизээ хин нэгэн цагт ажил дээр очих гэж байгаа, хин нэгтэй уулзах гэж байгаа хизээж цагаасаа хоцрохгүй гэсэн үг. Гих мэтчлэн ажлын бүтээмж нь өсөж байгаа. Тэгэхээр ер нь цаг хугацаа хэрвээ танд үнэтэй бол эрүүл мэнд таны хувьд чухал бол хамгийн ихний сонголт дугуй гэдэг ийм л зөвлөгөөг одоо зөв бодит практик дээрээс цаг 40 минутыг хэмнэсэн байна шүү дээ, тийм ээ? Тийм шүү дээ. За тэгэхээр үзэгчд маань бас бидний бас ярилцлагаас тийм ээ дугуй уня дугуй та болё гэж бодож байгаа бол Attilla брэндийн залуучууд маань та бүхэн дугуйгаа үнд одоо урьдчилгаа мөнгөгүйгээр ирж аваад 6 сарын хугацаанд хуваагаа төлөх боломжийг та бүхэнд олгож байгаа юм байна. Тэгэхээр дугуй уны дугуйтай болъё гэж байгаа хүмүүст маш том боломж гэж харж байна. За Attilla дэлгүүр маань хаана байрлаж байгаа вэ? Байрлалыг нь хэлцээ. За байрлалын болохоор хаул дөрөвт хуучнаар Улаанбаатар хашаан сувлаас Чанга урагшаа 100 м яваад 115 дахь сургуулийн ерөнхийдөө өнгөрнө гэсэн үг. Тэгээд замынхаа баруун гарталд Attilla гэдэг нэг давхар байрлал байгаа. Тэнд бол манай байрлал байгаа. Манай пэйж рүү орох юм бол харна. Кавер дээр байгаа. Одоо ямар ч дугуйнах юм мэдлэггүй, туршлагагүй, дугуйн дээрээ тогтож чадахгүй хүн танаа дэлгүүрээс дугуй авлаа гэж бодъё. За тэгвэл одоо дугуй унах юм хичээл заах ч гэдэг юм уу те яаж энэ дугуйг зөв унах уу гэдэг ийм сургалт явуулт юм болов гэдэг асуултыг асуув. Дугуй унахчлаагаа бол бүх талаар нь дэмжиж дугуй унах сургалт хэрэгжил бол байгаа. Болохгүй юм. За болно гэж хэлсэн шүү. Одоо дугуй чадахгүй баахан хүмүүс танаа дэлгүүрлөө цовч магадгүй. Сэтгэл байгаад өвсөөрч гисэн гэдэг шиг. Сая бол цаг хугацааны хэмнэлтэн дээр бас тод жишээ туршилтыг хэллээ л дээ. Тэгэхээр эрүүл мэндийн хувьд ямар одоо ач холбогдолтой бай. За жишээлбэл одоо залуучууд маань фитнест маш их хичээлж байна л да. 1 цаг 2 цагаар хичээлдэг. Тэгвэл зөвхөн одоо тухайн өдрийн одоо биеийн хөдөлгөөнөө зөвхөн дугуйгаар ажилдаа явдаг ч юм уу, нойр зүрийн юунд явснараа хангаж чадах хөдөлгөөн. За тэгэхээр юу байна л да? Мэдээж хүн фитнестэй явж байгаа чинь хөдөлгөөний дутагдaltaй байна. Тэрийг нөхөх гэж явж байна те. Яг хоо бас ингэтэй 2 цаг алхсан, 1 цаг 30 минут гүйсэн, 1 цаг дугуй унсан хоёр бол яг адилхан калкулаар шатаад байна. Тэгэхээр фитнес юу гэдэг бас тодорхой нэг калкулаар шатааж байгаа шүү дээ. Тэр чинь бас дугуйг бол дэлхийд бол ерөнхийдөө калкулаар шатахаараа бол хамгийн номер 1-т байд юм. Тэгэхээр дугуй унснаар нэгт хөдөлгөөний дутагдaltaй болно гэсэн үг. Хоёрт болохоор одоо эрүүл мэнд. Тэг хамгийн гол нь зүрх судасны үйл ажиллагаа. Тэгээд калкулаар шатах буюу одоо дугуй уснаар болохоор сард бол одоо юу гэдэг дор хаяж 2-3 хил бол найдвартай торно гэсэн үг. Тэгэхээр одоо хамгийн доод нь ерөнхийдөө дугуй унж байгаа юм бол нэг цаг унах хэрэгтэй. Тэгээд цаг унж гэдэг чинь ерөнхийдөө 2 цаг алхаснаа тэнцэж чинь тэр хүн бас 1 цагийг хэмжиж чинь гэсэн үг тий. Тэгээд тэр үднээсээр давуу талтай. Саяны дээр зүгээр нэг яахад тамирчин хүмүүс ингээд нэг ярьж байгаа шүү дээ тий. Би ч нөгөө нэг манай бүх хүмүүсээс ганцаараа тамирчин биш нь байхгүй. Тэгээ яг зүгээр тамирчин шиг. Манай хоёр тамирчин болол их дараа төлөв. Мэдээлэл хүргэхийн хувьд бол их дараа төлөв. Би ч нөгөө нэг жоохон шин дугаарч болохоор яг нэг жагаал зовх юм нэг мэдээд байгаа байхгүй. Тэгж сая одоо манад ирж авч байгаа дэлгүүр дээр яг одоо байгаа. Манай бас хадаа гэдэг ах байгаа 30 жилдээ гоо энэ спортын мастер инженер. Тэгээ манай хадаа ах бас ингэ тоглоомоор ярьдаг байхгүй юу. Сая ингэ дугуй унахаар ингэ хүний цусны эргэлт сайжраад
Тэгээд ялангуяа зүрхний тусаан гамж сайжирдаг учраас энэ зүрх судастай холбоотой бүх төрлийн хүчнөөс сэргийлдэг юм байна. Тэгээд хүний зүрх ингээд бас томорд юм байна л та. Ингээд тэгээд ингэж ярьж байгаа хатаах машинаар ярих хүний зүрх чинь нөгөө мотор гэсэн үг шүү дээ. Мотор гэдэг машинаар ярих юм бол миний мотор болол ингээд V8 хөдөлгөөртэй гэж байгаа байхгүй. Тэгээд надраа харж ирсэн аа. Содогийн хол одоо мотоцикл хацаад явж байгаа даа гэдэг. Тэгээс бас 30 жил байгаа юм байгаа надаа. Тэгээд би зүгээр өөрийнхөө нэг олж авсан бас нэг сонирхолтой юм харах юм бол ингээд бид нар чинь нөгөө нэг би одоо жишээлбэл орд нь ингээд гэртээ очиод ингээд унтах гэдэг унтаж чадахгүй. Тэгэл утсаа авахад Facebook, Instagram авахад тэгэл шин 1 2 гэж унтдаг. Тэгэл өглөө ингээд бас жоохоо ядарч босч ирээд ингээд нэг ийм л амьдралын юм байгаад байгаа байхгүй юу. Хүн жоохоо ачаал аваад ядраад ирэхээр дэрэн дээр толгой тавиал шууд унтдаг шүү дээ ирнэ хүн чинь. Тэгэхээр өдөрт ингээд ажил гэр хоёрын хооронд бас ингээд дугуй наатахаар хүн томж ачаал авд юм байна. Тэгээд орой унтдаг цаг эрт болчт юм байна гэдэг би өөр дээр айгуусаа анзаарч хараад байгаа. Тэгээд эрт унтчихна. Эрт унтчаад өглөө сэрэхэд тарих яг айгуусаа амарцсан сэрдэг. Амарцсан сэрэхийг гэрээр илүү өндөр бүтээмжтэй байдаг нэг ийм зүйл байдаг юм байна. Тэгээд тэрний дараа бас нэг хэлэхэд би хамгийн их найзуудаа хамгийн их зөвлөж байгаа. Ойртны хүмүүстэй тэгэн зөвлөдөг шүү дээ. Машина зараа дугуй аваа гэдэг зүйлж байгаа байхгүй. Нилээд дугуй авна. Энэ дугуй гэдэг чинь одоо суудал нь брэнд дугуй гэдгээр суудал нь хүртэл яг хүний эрүүл мэнд эргономик хандлагыг айгуу сайн хангасан байдаг. Жишээлбэл ялангуяа энэ манай эмчнэр бас ярьж байгаа эрчүүдийн дунд одоо энэ төрөө булчирхай өвчлөл маш их байгаа. Тэгэхээр энэ дугуйны суудал нь хүртэл яг энэ эрчүүдийн төрөө булчирхай өвчнөөс сэргийлсэн энэ чиглэлийн тийм массаж хийж өгдөг дугуй унжих үйл явц нь өөрөө тэр зүйлийг ингэж хангаж идэг ийм бас нэг юм орчин өөр ийм зүйлүүд байгаа. Бид нэрийн жоохон бахта зүгээр унаад хаашаа хамаагүй гэдэгс нэг ийм зүйл бас биш болсон гэд байгаа. Тэгээд мэдээж таргалахгүй гэдэг чинь таргалалтаас үүдэлтэй бүх төрлийн өвчнөөс хэд сэргийлэх. Ийм л зүйл харагдаад байна. Нэг сарын хугацаанд дугуй унснаар 2-3 ил хасж гэнэ гэж хэлсэн шүү дээ. Энэ бол эмэгтэйчүүдийн хувьд бол маш өндөр тоолтой, маш олон тураан цай бүтээгдэхүүн ууж хэрглэж нэг сарын хугацаанд бол энэ калорийг бол шатаадаг. Тэгвэл зөвхөн дугуй унаад энэ хөө калорийг шатаах боломжтой хахад бид маш олон зүйл зарлагддаг байна. Тэгэхээр сая дандаа ирчүүд гэж ярьчих шиг боллоо. Ер нь бүсгүйчүүд маань, эмэгтэйчүүд маань дугуй спортоор хэр хичээлж байна. Яг уу манад одоо их шаргал гэдэг одоо олон улсын хэмжээний мастер Азийн Азийн бас хүрэл медальтай дагдаг иргэн газар суралцдаг байсан тамирчин бол байгаа. Одоо эмэгтэйчүүд дундаа сүүлийн үеинд бол хамгийн өндөр амжилтыг үзүүлж байгаа тамирчин бол байна. Тэгээ яг уу эмэгтэйчүүд одоо сүүлийн үед бас залуу тамирчид их гарч байгаа. Тэгээ одоо энэ одоогийн Азийн орнууд бас их найдлага хүлээж байгаа. Өдөр тутмын хэрэглээнд эмэгтэй хүмүүс одоо яг энэ загварын дугуйг унахад хэр тохиромжтой байгаа. Одоо энэ Attilla брендийн хүн болгоно VIP-гаар хийгээд яг өөрсдийнхөө хэрэглээ зориулаад тэгээд энэ юунад сүүлд Монголд бас дугуйны клубүүд маш их байгаа байхгүй юу. Одоо янз бүрийн дугуйны клубүүд тэгээд үйл ажиллагаа маш идэвхтэй. Тэр клубүүдээс дамжуулаад бас энэ зөвхөн ирчүүд гэлдэг өгтөж гэсэн маш их дугуй унж байгаа. Тэгээд бид дугуйтаа клубээр байнга аялал хийдэг. Одоо удахгүй бас зарим клубүүд энэ гадаад доллараар ирсэн очиж нийслэлийнхаа хотгол голынхаа хогийг түүнэ гэж жигшээд ингээд тогтмол идэвхтэй үйл ажиллагаа болдог клубүүдийн нөлөөгөөр бас ингээд айгуу ондод дугуйнд хүмүүсд маш их хийгсэж байгаа. Ерөөсө болно болно. Тэр эмэгтэй жишээлбэл өөрийнх нь биеийн өндөр те хэр өндөр байна, хэдэн килограмм жинтэй байна гэдгээс нь хамаарат зөвхөн тэр охин зориулсан тусаа санал хийсэн гэж байгаа. Нөгөө дугуй маань өөрөө хөвөнд дарсан юу гэдэг вэ хөөхгүй хэмжээ ярьсан стандарт байдаг байхгүй тийм. Би сая ингээ хойтлын нөгөө хилэн харыг хараад надад бол ахтахаар юм байна гэж хараад. Энэ бол арай том тийм. Энэ бол өндөр дараад байна. Стандартын хэмжээнд яг тодруулаад ярьчихад манайхан бол одоо юу гэдэг одоо энэ бол 29-т дугуй буюу манай одоо энэ шинэ одоо энэ жилийн загвар байхгүй юу. Тэгээд стандартын хувьд одоо ярихад дугуй бол одоо юу гэдэг хувцсыг аг арзмаартай. Одоо эс арзмаар бол одоо намхан бол одоо эс арзмаар өмсдөг шиг дугуй болохоор намхан бол яг арзмаараараа тэр нь болохоор арам нь өөр арзмаартай одоо 16 ерөнхийдөө 14 инчээс 21 буюу одоо нэг Америк инчээр хэмжигдээд байгаа байхгүй юу. Тэгээ өндрөөрөө болохоор арамаа хэмжиж байгаа юм. Тэгээд бас инч гэж яриад байгаа. Тэгээд одоо ободоо болохоор бас одоо инчээр хэмжиж байгаа. Тэр нь болохоор 3 хэмжээтэй байгаа. 26, 27.5, 29 гэдэг. Одоо энэ харагдж байгаа дугуй болохоор 29 буюу хамгийн том дугуйтай. Тэгээ яг манайхны нэг юу гэдэг л да тууширсан ч юм уу 29-тэй дугуй том дугуй буюу хамгийн хурдан гэж яриаддаг. Тэр нь болохоор яг том дугуй болохоор
яг хуу харагдах байдал дээрээс хүндээ ингээд зөгцөөд байгаа хгүй том дугуй гэдэг өндөр жоохон тийм ахлаг мэралэг тийм хүмүүс болохоор зөгцөөд байдаг. Тэрнээс биш яг тийм том дугуй бол хурдан дугуй гэсэн үг бол биш. Тэгээд яг жижигхэн дугуй нь болохоор ямар давуу талтай вэ гэхээр одоо яг уг нь бол яг манай хотод бол гэдэг 26 таа дугуй буюу одоо маневр ихтэй сайн. Тэгээ өөдөө хөнгөн тийм болохоор 26 таа 27 таа дугуйнууд уг нь бол хотод явах төхөн байдаг. Тэгэхээр манайхан бас сонголтын дээр одоо нэг найз нүүж ирээд 29 таа дугуй гоё хурдан гэж том гэж гээд тэгэнгүүт 29 таа дугуйч яг хотод ингээд унаад ирэхээр тэр том дугуйч маневрлахад хэцүү. Тэгээд өөдөө газар хүнд тэгээ хотод ч манайхан одоо дугуйн зам байхгүй болохоор ер нь өөрийнхөө сонголтын дээр бас тэр обуудны хэмжээ буюу 26, 27, 29 гэдэг байгаа. Тэрийг бас сайн зөвлөж байгаа. Хэрэглээндээ харуул аваарай гэж зөвлөх байна. Тийм. Тэгээд болохоор араамны хэмжээ нь болохоор том жижигэд бас олон байгаа. Хамгийн гол нь араамаа яг өөрийнхөө өндөртөө тааруулаад сонгочих юм бол бусад одоо юу гэдэг манай дүүрээс дугуй худалдаа авч байгаа үед одоо VIP буюу ухсарч өгч ийн гэдэг байгаа шүү дээ. Тэр чинь болохоор араамаа зөв сонгочих юм бол та өнөөдөр юу гэдэг хамгийн энгийн хэрэглээний дугуй манахаас худалдан авсан үед одоо жилийн дараа ч юм уу механик эд ангитай дугуйг авчин гэсэн үг. Тэгээд 2 жилийн дараа ч юм уу дугуйгаа унаас сурахаараа хагас мэрэгчлэх болгоод хүрээ дээрээ за энийгээ солио гэхэд хагас алтай тэгээд сольж тэрүүгээр одоо юу гэдэг манай дугуйн лүүрийн давуу талтай. Бусад одоо дугуйн лүүрүүд юу гэдэг гадны брэндүүд болохоор бэлэн бүтээгдэхүүн одоо нэг дугуй тавиал энийг аваад юу гэдэг тэгээд тэрийгээ сайжруулахаар тэр дугуйгаа зараад дахиж дугуй авах жоохон тийм хүндрэлтэй. Манайд болохоор ерөнхийдөө ингээд салангад байдаг эд анги болгоноор ингээд тустай өөрөө ингээд зохион бүтээгээд одоо угсарч авдагаараа болохоор давуу талтай болохоор тэр талаар бас даваа талтай ба шүү. Хувцсныхаа арзмаарыг тааруулдаг шиг та бүхэн дээр очиад чиндээ өндөрдөө тохируулаад өөрийн гэсэн дугуйтай болох юм боломж гэсэн үг юм байна шүү дээ. Нэг юм бар битаны тоглоом тоглоод шүү дээ. Дуртай хувцас өмсүүлээд яг тийм адилхан гэсэн. За маш их баярлалаа. Бид өнөөдөр бас сонирхолтой сэдвийн талаар ярилцлаа. Тэгэхээр дугуйн спортоор хичээлсний ач холбогдол давуу тал болоод дугуй худалдаж авахд юун дээр анхаарах уу? За дээрэс нь Монголын хамгийн анхны брэнд дугуйн дэлгүүр Attilla бас дугуйс нар очиж байгаа спортоор хичээлдэг хүмүүст ямар боломжуудыг одоо олгож байгаа талаар бас мэдээлэл хүргэлээ. Ингээд кофе зарчлах нэвтрүүлэгт маань Attilla брэнд дугуйн дэлгүүрийн ерөнхий инженер, олон улсын хэмжээний мастер Жаргал сайхан. За энэ дэлгүүрийн бас менежер, олон улсын хэмжээний мастер Хаан Гарт болон захирал сад бэлэг нар оролцлоо та гуравтаа маш их баярлалаа. Баярлалаа. Энэ өглөө бидэнтэй хамтдаас үзэгчд маань бас актив байх тийм ээ. Бас спортоор хичээлэх сэтэл нас төрсөн байхаа гэж бодож байна. Тэгэхээр нэвтрүүлгийн төгсгөл та бүхэн манаас дугуй унаач гэдэг сайхан уриалгыг үзэгчд өмнө хүрэхгүй юу? Анхны нэг юм байгаа. Дугуй ундаггүй бол жинхэнэ эдийн засгийн алуурчин гэдэг. Ягаад гэвэл машин лизэгдэхгүй, бензин авахгүй, эрүүл мэндээрээ им авахгүй, төвчрөхгүй, зогсоолт мөнгө төлөхгүй, даатгал төлөхгүй, дулаан гараж тосмоос салахгүй гэдэг. Зүгээр хамгийн ингэж яваа хэлэхэд хэрвээ таны хувьд цаг хугацаа үнцэнтэй бол таны хувьд эрүүл мэнд чухал бол дугуй унаа. Тэгээ энэ зүйлийг бид өгж хүлээж байх болно. Манай тамирчид маань бэлэн байна. Давай. За баярлалаа. Кофе зарчлагын нэвтрүүлгийн маань энэ өдрийн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Амралтын өдөр аятахтай сайхан өнгөрүүлээрэ баяртай үзэгчтэй. Баяртай. Брэнд төлөвлөж байна. Сүг зураг дөрвөлжин бичгийн сэлж тамгалсан Attilla. Дэлхийд танстай шилмэл тонгоор гайхуулж гангарсан Attilla. Намайг гүйцэх нь үгүй гэх шиг хөнгөрөн хурдлах Attilla. Дээдсийн үлмийг тэнгэрт тэтгэгч давхар хүчит Attilla. Нарсродын туяг шингэн гэрэлтэх Attilla. Японч нар Монгол ур ухаанаар бид бүтээл. Насан туршийн баталгааг олгов.